Лифтийн эрдэм төлөвчдийн хурлын дараа батлах өнөөдөр Баянгол дүүргийн агаарын бүрдлийг бууруулах арга замын хүрээнд Гандангийн дэмжлэгт айл өрхүүдэд туршилтаар хийгдсэн Яндангийн утааны шүүлтүүртэй танилцсан байна. Энэ шүүлтүүр нь үнэл цогцыг 88% хүртэл шүүдэг юм байна. Хөдний өсөлт 6 орчим сая тонн үрс, 250 мянган метр куб мотштаж агаард 300 мянган тонн хорт бүтээж байгаа нь хотын нэг оршин суугчийн биеийг 350 кг орчим хорт бодисоор хордуулж өөршөлт бие махбодын нэвтэрч эрүүл мэндийг нь ноцтой хохироосоор байгаа судалгаа гараад байна. Нэгэнт байдал ийм л байгаа болохоор хотын утааг бууруулахад тодорхой цаг хугацаа шаардлагатай болсон. Гэхдээ нэг дор шийдэж амар ажил биш учраас шалтгаалтай арга хэмжээг нийт хэмжээ дууд авчлаар байна. Агаарын бохирдлыг бууруулах арга хэмжээг Баянгол дүүргийн энэ жил төсөв чиглүүлж тус дүүргийн 16 дугаар хорооны гэр хорооллын 1000 гаруй айл өрхөд Яндангийн утааны шүүлтүүрийг сөрлүүлжээ. Энэ ажлын үр дүн ямар байгаа та хотын өдөр дууд өнөөдөр танилцсан. Хаач юм бэ? Хамаа яг юу төлдөг вэ? Кокс төлөө. Тэгтээ ийм амир юм ашиг харлаа. Харин тий. Энийг манай хадаа таньсаар авих давуу тахтаа. Үлд манай ингэж яаж тахад дүүсэ ингэж Аюу юм уу тийм хахаар утаагаад үзсэн хэрэг. Тэгээ энэ тайснаар бол аюу утаан шингэрээд ер нь давад байгаатай. Гэр орсон жоон төрх юм байна уу? Тийм, төрх дээр нэг нэг гэлдээр энэ тайв байхад аюу утаа юм тавтаа өндгөл юм баггүй. Тэгээ энэ тайснаас шүрээсээ юм унхаар байлтай. Энэ үл яг бодно уу та? Сахан дэний нүсгэлд чин задгайлаад багуулаад байгаа юм биш. Багчлан хориг сата хийгээд байгаа юм чи бас нэг сахан дэний аж хоцроод байгаа шүү дээ. Тийм. Тэгэн хөтлөөрэ хэмэлтэй байна. Төлөнд тий. Эний дорм энэ ахад юу хөвөлдөг юм бэ? Энэ бус тороолын тараасан байна да. Дулаан хадгалагч гэж. Нэг ухаан фишингийн жижиг кон худаг юм да. Сая бол тэр 21 оны цэвэрлэгөө зөвхөн хогш мөс төлж байгаа юм бол таагүй тий хадгалах гэдэг. 200 гаруй 200 грамм гаруй тийм аюу хайх тарч багч шүү дээ. Тэр энэ бол хил өгөөч л шаардаж. 200 дотор гэвч 200 грамм нэг айлс хийчихсэн одоо. 1000 айлс хийчихсэн. 20 кг 20 оногтой 20 оногтой 20 гэлтэй тийм л бид нар бол багчаа яг та багчлын чинь бас нэг л үр дүнтэй яг хаа мянга айл гэж бодож байгаа цаашдаа бол 15 20 мянга айл явах бол нэлээд бас одоо хаалт юм байна. Энэ үеэр иргэд төсөний газраас хэрэгжүүлсэн багнуурын 40 кг мөрсийг 3200 төгрөгөөр худалдаалах ажлын явцсан тааруухан байг шүмжиллээ. Энэ бүхнийг төлөө нүрсний change үдтэй холбосон юм аа. Энэ гэхдээ зэрэгэл өнөө жижиг хүүдээсээ муу нүрсэн шороогоо савлсан дамчин гуучин басаад ирдэг шүү дээ. Өнөө зовлон болвол дууд бол нохой зовдог, зовлон болвол лам дамчин хоёр зовдог хичээл лөө шүү дээ. Багнуурын 3240 гэсэн юм. Баахгүй манай дүүтгүй. Яа энэ зүгээр надад хөвнөж бол тавхины хөвдөн шиг ийсэн юм хадаад. Энэ дамчин чэнжүүд гэдэг чинь улсыг бодсон хойн бодсон дээр нь ч гэдэг дулаан цагаан шунлын солионд орсон айтдаг. Тэг хүн өвдөд тэнгэр хуйтарч ард түмэн ядарч ивэл нар гарч байдаг. Ийм муухай цаа хазаарж хэлгаар амьтаа чандангийн утааны шүлтүүрийг ихний ээлжинд 1000 айлаар хязгаарсан ч цаашид айл өрхийн тоог 15-аас 20 мянгад хүргэж утааны асуудлыг баг багаар шийдвэрлэхээр нийт хямдрууд онцлж байгаа маа. Яндангийн утаа шүүгчийг 7-оос 14 хоногт нэг удаа цэвэрлэх төдэгүй олон тахин ашиглах боломжтой гам материалаар хийгдчээ. Тиймээс Яндангийн утаа шүүлтүүрийг иргэдэд үн төлбөргүй бүрхэхийн тулд нийт эрдэм төлөвчдийн хурлаас 1000 сарын салбарын хамтан ажиллахаар төлөвлөж байна.